Та subscribe дарж сувга захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Чихэна. Дуу чимийн түүх эротик зохиол М бүхэд бүтэн хувилбараар орлоо. Дуу чимийн түүх зохиолыг бичсэн Орших. Эротик адал явдалт, хайр дурлал, драма. Нэгдүгээр хэсэг. Бузарлагдсан охин. Энэ түүхийн бас нэг хэсэглийн нэрнээс та бүхэн одоо намайг юу өгүүлэх гэж байгааг ойлгосон байхаа. Намайг Сондор гэдэг. Тэр бүхэн дохиоход би дөнгөж 16 настай юмны учир мэдэхгүй жаахан охин байлаа. Аав ээж бид гурав амьдралын шаардлагаар хотод ирж амьдрахаас өр аргагүй болсон ч нэг их удалгүй манай гэрийг нуруундаа авч явж байсан. Тэр сүмбр уул норж эцэг минь барилга дээр ажиллаж байгаад ослоор нас барсан. Ажлаа хийгээд хүнд ч саад хийлгүй мөрөөрөө явж байсан чинь л дээрээс нь тоосго унаад газар дээрээ амьцгал хураасан юм байх. Ингээд ээж бид хоёр л үлдвээ. Харин ээжэд аавын орон зайг нөхөх ухаан, хүч, тэвчээр зэргийн аль алин нь ч байсангүй. Аав минь өөрөөс нь 10 ах, яг миний насан дээр буюу дөнгөж 16 тайда нэг гэрт орсон болохоор намзад гих тэр бүсгүй аль багасаа л уул шиг нөхрийнхөө бэлдэн хорогдсон эрхэлсээр байгаад гэрийн ажлаас өөр зүйл чадахгүй, ажил хийж мэдэхгүй, хүний сайн мууг таних ч нүдгүй явсаар үдийг гүрч. Бас ийм байдалтай болчихсон өөр нэг шалтгаан байсан нь угаасаа миний ээж ажлын ачаалал дааж чадхааргүй сул бийтэй бүсгүй юм. Намайг төрүүлэхдээ золтой л үхчихээгүй гэсэн. Энэ бүхнийг бодоод үзэхээр миний тийм зам руу алхах бүхэл тохироо бүрдсэн мэт. Миний өнгөрүүлсэн бузар булаа амьдрал анхнаасаа л хувь тавилан минь байсан мэт. Ингээд айл гэрийг авч явах чадалтай эр хүн нэг л бараадаж амьдарсаар ирсэн. Ээж бид хоёр нэг их удалгүй л хамраараа газар хатгав. Сэтгэл зүрхээрээ бас аж амьдралаараа аль альнаар нь. Цээж дотрыг минь нэг л хүнд зүйл дараастай байх болвоо. Хаяа төвчиж чадахгүй болоод ирэхээр хүнгүй газар очиж байгаад асхартал уйлна. Харин ээжийнхээ дэргэд бол үгүй. Өөрийгөө яй гэж байгаа тэр хөөрхий бүсгүйд төрсэн ганц охин нь болох би бас нэг зовлон нэмэрлэхийг хүсээгүй юм л. Ээж маань тэгж бодсон бололтой бас л миний дэргэд хизээж ойлаагүй. Аж амьдралын тухайд гэвэл ээж маань үнэхээр ажил хийж чадахгүй хүн байл. Ажилд орох гэж, орсон ажлаа хийх гэж хэрэндээ зүдрэх авч, ямар ч хар ажлын дүргүй бас бие муутайгаас болж дандаа л бүтэлгүйтэж нэг их удалгүй халагдчихдаг байв. Дээрээс нь ээжэд нэмэр болохоос илүү нэрмэс болдог нэг зүйл байсан. Түүний үзэсгэлэнгоо. Ээж маань хэдийн амьдралын хар ухаан байхгүй, ёстой л нэг үсн урт ухаан нь богино гих хэллэгт төгс төгөрсөн нэгэн боловч хаа очиж харсан эрх үйстэн болгоны зүрхийг бүлгэлүүлж өмдөнд нь дур тавиулахар химжээний үзэсгэлэн төгөлдөр бүсгүй байсан. Хожим намайг олон чирчүүд таалан инхрилж байхад хөөрхөн сайхныг минь зүсэн зүйлийн чамин үгсээр магтаж байсан ч гэлээ. Би хизээ чээжийнхээ хэмжээнд хүртэл үзгэлэндээ болж чадаагүй мэт санагддаг юм. Тийм ч учраас орсон ажлын газар болгондоо бэлгийн хүчирхийлэл дүртэн. Энэ новшийн улсад ядарсан ээж охин хоёр хүн шиг амьдарч болдоггүй юм болвоот гэж хаяа бодогдох юм. Харин хаа очиж ээж маань намайг бодвол энгэр чангатай нэр төртэй бүсгүй хүн болохоор хэнийг ч өөртөө ойрт үлдэггүй байсан. Мэдээж ээж надад энэ тухай хилдэггүй байсан ч нэг л орой гэртээ учиргүй уйлж бүлцээсэн бүр эр хүний хүчирхэг гар наас л авч болох гэмтэл гэмээр хөхөрсөн гар улайж хавдсан нүүртэй болчихсон ирдэг. Тийм оройны маргааш нь ээж зарын сонингоос өөр ажил хайж эхэлдэг. Энэ л надад ээж тохиолдсон бүхнийг ойлгуулчихдаг байл. Тэгэд иймэрхүү байдлаар хэдэн сар өнгөрсний дараа манаах гэдэг айл муу дээрээ улам муудсаар тавилгануудаа хүртэл зарж үрсэр
өвөл болоход түлээ түлшээж авч чадхааргүй болтлоод орцсон учир би ээжтэй туслахаар шийдсэн юм. Мэдээж ажил хийж чадахгүй л дээ. Дөнгөж 16-тай байсан болохоор хууль зөрчихгүй тулд хинч намайг ажилд авахгүй тодорхой. Уг нь ядчлаа. СУ GS-25 энтер нь яг тэр үед байсан бол би тэр хэцүү нүгэлт зам руу орох шийдвэрийг гаргахгүй л байсан юм. Даанч тийм боломж байгаагүй. Ер нь ямар ч арга байгаагүй мэт санагдсан учир би янхан болохоор шийдсэн юм. Тэр нэг өөр ээжийн би ажил дээр байхдаа муудаж эмлэгт хэвтэв. Ийм зүйл болно гэдгийг би мэдж байсан. Ажлын ачаалал даахааргүй, муу биетэ эмхтэй нэг их удалгүй л эмлэгт хэвтэх байсан. Энэ маягаараа үргэлжилсээр байвал хүндөвчин тусаад үхчихэж магадгүй. Тиймээс ээжигээ үхүүлмээргүй л байвал ажил хийлгэж болохгүй. Ажил хийх хүн байхгүй бол бид хоёр хоёул өлбөрч үхнэ. Тиймээс би хоёр биеийнхээ төлөө эргэлт буцалтгүй биеэ үнэлэгчийн замнал руу орохоор болвоо. Яах вэ мэдээж насан туршдаа биш л дээ. Ахлах сургуула, бас их сургуула төгсөж сайн ажилд ортлоо 6 жилийн хугацаанд. Тэр хүртэл тисгэд болно. Гэхдээ энэ бол нэг л орой, гэнэтхэн гаргачихсан ухвар мөчөд шийдвэр биш байсан учир би чадхаараа бэлдсэн. 3 зүйлийг. Эхнийх нь хамгаалалт. Өөртөө спираль тавиулахар болов. Тэгэд миний араас ухаан зулаггүй гүйдэг хөвгүүдийн арай бэлбинчнтэй нэгнээс нь мөнгө зээл. Төмсгөнд нь хуралдаж буй үрийн шингэн, үржих хүслийг нь ориглуулсан гормоносоо болоод охтыг, ялангуяа над шиг хөөрхөн охиныг өвөртөө оруулахын тулд юуж хийхэд бэлэн болсон. Тэр гормоносоо болж галзуурхан холгүй байгаа тэдгээр өсвөр насны хөвгүүдээс спиральны мөнгө салгахад амархан байва. Гэхдээ ямар зорилгоор мөнгө асууж байгаагаасаа болж ичиж нүур улайсан. Дараа нь бүрч илүү нүур улайлахсан зүйл болсон. Эмлэг дээр очиж спираль тавиулах үе байна. Мэдээж миний насны олон чөхтүүдэд ийм үйлчлэгийг үзүүлсээр байгаад тассан эмч надаас нэг их сүрхий асуултууд асуугаагүй ч зүрх маань бүлэглээ тогтод сууж чадахгүй байсныгаа нуух юм. Ингээд ихний бэлтгэл тун амжилттай бүтсэн тул хоёр дахь бэлтгэлээ базаахаар шийдв. Уулзах газар. 16-тай ч гэлээ эргэний үнэмлэхээ авч амжаагүй байгаа охиныг мэдээж ямарч буудал хүлээж авахгүй учир гэрийнхээ ойролцоох нэг жижигхэн дэм буудлын ресепшнтэй тохиролцоо хийхээр шийдэд орлоо. 40 орчим насны нэг гэр зогсож байна. Зүрх маань бүлэглээд бараг амаараа гарах шахаж байсан ч өөрийгөө хүчилсээр очоод "Сайн байна уу? Юм асуух гэсэн?" гэвэл ресепшн ир ганцаараа яваа насанд хүрээгүй жаахан охин ийм газар ирсэнд гайхсан бололтой хоолойгоор. "Тийм үү? За асуу асуу" гэлээ. Энэ үед харин гэнэтхэн зориг оров. Дүлгэнсэн, үгээ зөөж ядсан иймэрхүү байдлаар ямар ч асуудлыг шийдэж чадахгүй гэдгээ тэр мөчөд ухаарсан хэрэгэлт. Тэгэд би хоолойгоо засан байж. "Надад өөр чинь тавих санал байна" гэвэл гэнэтхэн ороод ирсэн танихгүй охиноос ийм юм сонсон чинээ санаагүй манер бүрч гайхаж. "За юу байдаг бэлээ?" гэхээр нь би. "Ийм зүйлийг нэн үгэт устаас яриад шийтчихсэн дэр байхаа. Би бол бие үнэлэгч. Надад үйлчлүүлэгчтэйгээ уулзах газар хэрэгтэй байгаа болохоор өөртөө ч тохиролцоо хийхэр шийдлээ. Үйлчлүүлэгч авчрах бүртээ орлогынхаа 10% өгье" гэвэл манер намайг дээрээс нь доош анхааралтай гихчин ширтэж байсна. "Охин минь, чи ахыгаа шоронд оруулахар шийдээ юу? Өвчтөө ихнэр 3-3 хүүхэдтэй амьдралаа яая гэж яваа ядарсан эр хүний амьдралд гай болж байхын оронд гэрлүүгээ харж үзтээ" гэлээ. Би ч үнд бэлтгэлтэй байсан тул "Яг ингэнэ гэж мэдсэн юм а. Намайг харсан хүн болгоно л хорь хүрээгүй жаахан охин гэд андуураад байдаг юм" гэж хэлснээ ээжийн эргэний үнэмлэхийг гаргаж ирээд. "Наадхаа хараад намайг хиттэйг мэдээд авчих" гэлээ. Өнөөх ресепшн ирч ээжийн эргэний үнэмлэх дээрх зургийг надтай тулгаж хараад нийлээд гайхав. "Аргач үгүй дээ. Би чинь ээжтэйгээ усны тусал мэт адилхан охин. Ээж маань энэ жил дөнгөж 32 нас хүрч байгаагаас гадна угаасаа л харсан хүн болгон насыг нь тааж чаддаггүй болохоор миний хэлсэн зүйлс ч нэг их үннээс зөрөхгүй. Яах вэ?
16-та охин бие зарна гэдэг тийм ч ховор хэрэг биш ч гэлээ. Энэ Токиолдолд 30-тай хүүхний дүр товирсан дээр гэж шийтсэн мэн энэлтэ. Харин тэр ресепшн эрийг над руу гайхан харсаар байсанд би эцсийн цохилтой өгөхөр шийдэж. Би нэг удаадаа 500 мянган төгрөгөөр явдаг. Энэ буудалд бараг орой болгон л очих байх. Орой болгоны 50 мянга гэдэг чамлах мөнгө биш шүү. Бас энэ хавар дүүрэн буудлууд байна. Заавал чамаа гуйгаад байх алд байхгүй. Энэ новшийн улсад бас энэ новшийн гудамжинд цалингаас гаднах нэмэлт орлого хэрэгтэй өчнөөн л олон буудлын ресепшнүүд байгаа байх. Гэж хэлээд эргэж харан алхаж эхэлвээ. Гэхдээ ийн аав шигэ хүнтэй үе юм шиг харцаж зоригтойгоор дуугарсан ч ресепшн эрийг намайг гарахаас өмнө дуудаасаа гэж найдаж байна. Учир нь ресепшны ажлыг ихэнхдээ эмэгтэйчүүд хийдэг болохоор миний саналыг хүлээж авах буудал энэ хавьд үүнээс өөр байхгүй гэдгийг мэдж байна. Ээжийн биеийг муудаж нэг мөсөн бие үнэлэгч болох шийдвэр гаргах аас ч өмнө энэ хавийн буудлуудаар хэсэж байдлыг дамдаж үзэж байсан болохоор мэдж байна. Бас хамгийн гол нь би яг энэ ресепшн эрийг л онилсан юм. Сайн хэлсэнчлэн энэ буудалд анхудаага орж ирж байгаа хэрэг биш. Өдөр орж ирээд хүлээлгийнхэн сандал дээр жаахан суусан биш. Энэ новш тасралтгүй миний гойлоо бас хөх рүү ширцэн. Намайг жаахан охин гэж бодож байгаа шүү дээ. Ийм хөгийн новш шуналтай л байж таараа. Миний тавьсан шиг ирээ цэргүй саналыг хүлээж авахар хэмжээний шуналт. Хөөй! Чи байж ээ да. Намайг яг хаалга татгаас өмнө ресепшн эр ийн араас дуудлаа. Би чиргэлзэх юмгүй явж очиад. За, санал таалагдсан уу? Хэмээн асуулаа. Гэхдээ ресепшн эр өмнөхөөсөө жаахан өөр харагдаад байл. Манирийн нүүрэн чавх шиг л улааж, амьсгаа нь үхэх гэж байгаа юм шиг л давхцаж, улаарсан бух нүд нь миний биеийг нэвт ширтэх шиг болж. Тэгье, болж байна. Бас энэ буудалд хийх анхныхаа үйлчлэгээ над дээр үзүүлээсэ гэж хүсэж байна. Гэж хэлсэн нь. Хөлстэй гараараа бугуунаас минь атгаад авган тэр. Дотор пал хийгээд л явчих ба. Энэ новш яг л ороо норсон бух шиг харагдаж байна. Магадгүй намайг дороо хэвтүүлж, хүслээ хангаж байж л буудлын хаалгаар гаргах бололт. Түүн шиг мунх сэрэлтэй бас чадалтай ир над шиг турхан охиныг тэр дор нь л хунаад тавьчихын тодорхой шүү дээ. Гэхдээ яах вэ? Болохгүй гих шалтгаан ч нэг их байхгүй. Цаашдаа энэ байтугай хөлс баастайгаа зуурлдсан ирчүүдэд охин бие эдлүүлэхээс хойш. Ийм ботсон би хизээ язааны янхан юм шиг аашлаа. Болж байна. Чи надад таалагдчихэ. Гэхдээ өвчтэй ихнэр гурван хүүхдэд тижээх гэж зүдэрч яваа. Чам шиг ядарсан эрд надтай ганц шин өнгөрүүлэх 500 мянган төгрөг байгаа юм уу? Байвал эхлээд мөнгө шилжүүлчих. Дараа нь чи намайг хүсснээр эдлэж болно. Хэмээн хилээ тавьчих ба. Манер хэсэг дуугүй байснаа. Бэ чиний орлого бүрээс 10% авна штий. Тэр хуваарал тохиролцоо хийчихэ. Гэвэл би. Тийм хайр байхгүй мунаг ирмэн. Эхлээ төлбөрөө хийх хэрэгтэй. Гэж хэлээд гарыг нэвтээхэн холдуулж орхиод эргэж харан юуч болоогүй мэт гунхалцсан алхсаар гэрлүүгээ харил. Ээж эмлэгт хэлсэн учир мэдээж гэр хоосон байваа. Тэр дор оол хөлмөн нугарч өвдөг сөхөрөн хамаг биемийн салган чичрээд асгартал уйлж гарл. Аав шигэ хүнд хүчин дүүлэх шахсан даа юу. Биеэ худалдахад бэлэн биш гэдгээ ойлгосон. Ямар суултаар аймхаа жаахан охин гэдгээ мэдэрсэн дээж тэр бумит зүгээр л уйлмар санагдсан. Би хичнээн ингэхээс өөр аргагүй гэдгээ ойлгож өөрийгөө бузарлахаар шийдсэн ч гэлээ эмэгтэй хүн болгонд байдаг өрийн бие цогцоо гутаагтахаас айх айцаасаа сална гэдэг тийм ч амар биш ажээ. Танихгүй хөгшин ир гарт минь хүрхийн төдийд ингэтлээ айж ус нь нүдлэн байж тэр байтугай хөгийн новшнуудад бузарлуулах цаг ирэхэд би яанда. Үүр цайлаа. Шүнжингөө унтаж чадалгүй тарчилж хэвцэн би. Үүрийн сөөмгөр туяаг тоомныхоо нүхээр харамгцаа босож хувцлав. Тэгэд гинэтхэн айхтар их өлссөнийг мэдэрвэ. Алуржигдэр шүнл ээжигээ эмлэгт хэвцнээс болж бас өчигдөр шүний явдлын уршгаар санаа сэтгэл тавгүй ирхэн хоол итгээч мартсан байж. Хөргөгчөө онгойл говл мэдээж идчихэр юм юу ч алга.
Танихгүй хөгшин эр гарт минь хүрхийн төдийдэл мэдэрсэн тэр айдас бодож байснаас минь хүчтэй байсан бөгөөд бүр тэгэж өөрийгөө бузарлан байж мөнгө олох хэрэгтэй гэж юу? Хэмээн шүнийн туршид эргэлцэхэд хүргэсэн ч одоо ингээд хоосон хөргөгчөө ажиглан зогсох нь бас эмлэгт өвчтө хэвтэх ээжийнхээ тухай санах нь үнэхээр л өөр арга байхгүй бололт. Өнөө шүнийн дотор ихний үйлчлүүлэгч олох ёстой. Хамгаалалт даач тавиулчихсан, үйлчлэгээ үзүүлэх газраач бэлтчихсэн. Одоо харин үйлчлүүлэгч олох дутуу. Гэхдээ би онгон хивээрээ. Онгон насаа өчигдөр инх шиг хөлсөнд бур зайсан өмхий новшид өгнө гэхээр л дотор харахгүйч байна. Тиймээс өнөөдрийн дотор би өөрийнхөө онгоныг өгөхөд тохирсон хэн нэгнийг хайх хэрэгтэй. Харамсалтай нь би 16 настай. Хөөрхөн охин хэрнээ хинтэй ч үерхдэггүй. Хинт ч дурлаагүй. Гүй яхав араас минь гүйдэг царайлаг хөвгүүдийн нэг байж болно л. Өчигдрийн шиг хөлс өнөртүүлсэн хөгшин ирээсэл дээр байна биз. Энэ мэтэр хүнд бодолд дарагдсаар сургуулийнхаа үүдэр хөлөө арайхийн дааж ядан алхалсаар орж ирвэл гэнэтхэн хоёр бадруунгаар миний бэлхүрсээр тэврээд авл. Цочин эргэж харвал сургуулийн царайлаг хөвгүүдийн нэг гэгдэх Тэмүүлэн дагалт таксныхаа хамт зогсож байва. Тэр сургуулийн хамгийн царайлаг хөвгүүн гэдгээс гадна сургуулийн бүх хүүхдүүд түүнээс айдаг бөгөөд хуучин загийн хэлгэр бол сургуулийн атаман билээ. Би түүнтэй олон үг дугуралгүй хажуугаар нь хідэнтэй зөрөөд өнгөрөх гэсэн боловч дагалт таксд нь тойрч зогсон зам хаачгаад явуулсангүй. Би ягаад хизээ хязааны найз хөвгүүн минь болчихсон юм шиг аашлаад байгаа юм бэ? Хэмээн асуувал Тэмүүлэн найз хөвгүүнийхээ үргийг гүйцэтгэж чадсан болохоор тэгж бодлоо. Хэмээн хэнийг ч үгүй хэлэхээр нь миний шар хөдлөж. Тэгэд 90,000 төгрөг гарт минь атгууллаа гэд надтай унтах хэрэгтэй болчихсон гэж бодсон юм уу? Гэж асуулаа. Би хамгаалалт тавиулах мөнгөө түүнес авсан юм л та. Харин тэр надад зээлүүлсэн мөнгөө бусад сурагчдаас дээрэмдэж олсон биз. Тэмүүлэн. Гүй унтах нь ч хаашаа юм. Найз охин бол болгоё гэж бодож байлаа. Гэхдээ юу нь яагаад болдоггүй юм? Гэж зүрүүдлэн асуув. Яах вэ? Тэмүүлэн эн тухай надаас тогломоор л асуусан байх. Албаар намайг ичгвдэр байдалд оруулж, айлгаж өөрийгөө надаас илүү гэдгээ мэдрүүлж, атхандаа оруулах гэж. Харин энэ үед надад ер нь нээрэл яагаад болохгүй гэж гисэн бодол төрлөө. Өөрийнхөө охин насыг хэдэн халтар цаас барьсан шүлэнгэтсэн хөгшин новшид өгч байснаас ядаж энэ царайлаг бандид өгчихвөл илүү дээр биз хэмээн бодсон би. Тийм дээ. Тэгвэл нойл орох уу? Хэмээн асуува. Намайг ингэж хилэн чинээ санаагүй бололт тэр өнгөрөө царайлаг хөвгүүний нүд бүлтэрхэ шахаж дагалт таксид руугаа нэгэнтэй гайхан гарснаа эргээд над руу ширтэж. Юу? Энд үү? Сургууль дээр үү? Гэвэл би. Яг одоо... Яг энд эсвэл хизээч биш. Хэмээн хариул. Тэгж хэлснэ би шууд л Тэмүүлэнгийн гарнаас хөтлөн чирсээр нойл руу алхав. Унгах би яараагүй байхад унах чи яарна гэдэг шиг л. Гэхдээ би үнийг хурдхан шиг дуусгахыг хүсэж байна. Дагалт таксид нь ч Тэмүүлэнгээс дутхааргүй шоконд орсон чигтээ үлдэн хоцорч. Би шууд л түүнийг чирсээр хөвгүүдийн нойл руу орв. Энэ үед хичээлийн цагч болж бүх сурагчид анги анги руугаа явсан тул хинч нойлд орж ирж бид хоёрт цаад болохооргүй болмоо. Ийм төгс нөхцөл бүрдсэн ч гэлээ ихэндээ юу ч үзээгүй 16 настай хөвгүүн охин хоёр нойлын давчуу тасалгаанд дэмээл нэг нэгнийхээ өөдөөс ичиж сандарсан харцаар харан зогсоцгоо. Тэгэд энэ байдал миний хувьд үнэхээр тисхийн аргагүй байсан тул би төрүүл жамны. Бүхэл өдөрчөн хөвгүүдийн нойлд дүнжмөргүй байна шүү. Гэвэл Тэмүүлэн. Ойлгол одоо. Гэлснэ чичирсэн гараараа миний хөөхөнд хүрл. Миний хүсээгүй ирийн гар бийт маань хүрэхэд өчигдрийн хшигэл цочирдох байх гэж бодож байсан ч тэгсэнгүй. Дөнгөж 16 настай охиных гэхэд эр хүний таалж болохоор хэмжээнд хүртэл ургачихсан байсан хөх маань. Тэр дороо сэрийх шиг болж хамаг биеэр юр бусын гимэр гүйдэл урсан өнгөрөх шиг болов. Энэ мэдрэмжийг би юу болохыг мэдэлгүй яах вэ? Амьдрахын төлөө, амьд үлдэхийн төлөө охин биеэ гутаах шийдвэр гаргасныхаа дараа би сексийн тухай хангалттай их зүйлийг мэдэх гэж оролцсон.
утсаараа порно үзэж, тэгэнгээ гар хангалах хийгээд л онгон хальсаа цоололгүйгээр хідэнтэй дур тавьж үзсэн юм. Бас хэд хэдэн эротик зохиолууд ч уншсан. Тэр бүх зохиолууд дундаас Лолита хамгийн их таалагдсан юм. Өөрийгөө Лолитагийн оронд тавьж хөөмөртгөх царайлаг боловсон эрийн хүчин давтаж хүслийг нь хангаж байгаагаар төсөөлөх надад сайхан л байсан. Яг л энэ мөчөд тэмүүлэн гих царайлаг хөвгөн миний биед хүрч байгаа шиг. Царай зүс үзэсгэлэн гоо гэдэг зүйл их чухал ажээ. Хөлс өнөрт үүссэн хөгшин эр гарт минь хүрэхэд би бүтэн шүн унтаж чадахгүй болтлоо айж дагжин чичирсэн бол энэ тэмүүлэн гих энэ надаас тохоо өндөр эршүүд гурвалжин ясархаг шанаа бүхий царайлаг хөвгүүний булчинлаг гар хөхөнд маань хүрэхэд эсэргээрээ сэрэл маань өдөөгдөж таашаал мэдэрч байна. Хэдийгээр миний оюун санаа тэмүүлэнг царайнаас заашгүй эмхтэй хүнийг хүндэлдэггүй өрөвдөлтэй амтан химээнд дүгнэж зүрх минь дурлсан охин шиг бүлэглэхгүй байгаа ч бүсгүй хүний бие махбод зүн савин маань түүнийг эдэрлэг эр хүний сайхан дүрийг өрийн эрхгүй таашаан жаргаж буй бололтой. Тэмүүлэнч бүр улаан цагаандаа гарч сурагч самцны минь товч хийх тайлж мөрийг минь сэрвэг нүүлэн амс гаатсаар үнсэж өнгөлөн бахим хоёр гар нь хөхнөөс маань цаашлаж нуруу бэлхүүс хүйс хавар илэн тал. Хэдийгээр биеиг минь илэн буй түүнийгаар үнхээрийн эвсэл муутаж гэл надад таалагдаж хамаг бие маань халуу шатаж байна. Үтрээ маань ч түүний эрхтэн хүлээж авахтаа бэлдэн доод хэсгийг маань норгож буйг мэдэрч байсан тул би тэмүүлэнг нойлын суултуур дээр суулгаад өөрөө дээр нь мордлоо. Тэгэд урд хэрхэн гар хангалах хийж нойтгэнсэн үтрээг дээш доош өрн таашаал мэдэрдэг байсан шиг тэр царайлаг булчинлаг хөвгүүний чинэрч хатуурсан халуу төөнүүлсэн эрэхтэнд өмднийхэн цаанаас үтрээгээрээ хүрч хэдэнтэй хөдлөн үрж орхитол тэмүүлэн гинэтхэн дуу алдав. Йоо новш гэж химээн харахт нь би гайхаж яасан бэ гэж асуувал тэр үнэхээр ичгэвтэр царайтай болж ховраад нүд рүү минь ч харч чадалгүй. Би дур тавьчихлаа хэмээн хэлгэн дээрээ. Нээрээч босоод харвал өмднийхэн салтаандах хурууны өндөг чинээ хэсэгт нэвт норсон байна. Тэмүүлэн үүнээсээ үнэхээр ихээр ичиж буй бололтой нүүр нь часуулан доош харан суух ба үнэндээ энэ явдал надад ичгэвтэр санагдсан тул би өндийгөө. Чам шиг олон охиныг өвөртөө оруулсан туршлагатай хөвгүн гэхэд жаахан азгүй л хэрэг байна. Гэхдээ ямартай ч чамд боломж олгосон шүү. Чийл ашиглаж чадсангүй. Гэж хэлээд цамцаад овчлон үсээ янзалчихад тэмүүлэн хөвгүүдийн нойлд ич хүүртэй нь хамт үлдээгээд юу ч болоогүй мэт ангируугаа явн орлоо. Тэр цагт орох ёстой байсан хичээл юм багш. Яагаад хоцров? Хэмээн асуувал би. Уучлаарай. Ээжийн би муу байсан юм аа. Гэж хэлв. Сургуулийнхан тэр чигээрээ ээж бид хоёрын байдлыг мэдэж байгаа тул ашгүй дахиж олон зүйл асуусангүй. Суудалдаа суугаад нулимсаа арай хим барим. Хичээлч тарлаа. Бүхэл охтуудын адил онгон насаа ханхууд ер нь бол сургуулийн хамгийн царайлаг хөвгүүнд өгөх гэсэн маань бүтлгүй ицсэнд хэрэн дээл готр. Заац нэгэнт бузарлагдахаас хойш онгон халсыг маань хинч цоолсон яадаг юм гэсэн бодол төрж сургуулаас гармагцаал хуурамч фейсбук хаягаар санхүү авна чат бичнүү хэмээн бичээд урд нь авчгаад хадгалчихсан байсан өөрийнхөө нүрийг халгалсан хагас нүцгэн биенийхээ зургийг тавиад пост оруулла. Нэг их утсан ч үгүй эхний хүн чат бичвээ. Хөөхөн шувуухай минь чи тэгэд наад сайхан бие хидээр зарж байгаа мэт. Ямар гэчийн кринж мессеж гэхээр ийм байдаг байна. Энэ хуурамч фейсбук хаягны цаана ямар л хүн байдаг болдог? Шоронгийн хулгайч байж тараад намайг шүнжэнгөө хүчндэх болов уу? Бүр дордож гаж донтон байж тараад намайг хулгайлж хаан ихтэй аваачин хөнөө жорхоо шороонд болчих болов уу? Эсвэл зүгээр л ганцаардсан эр хүн юм болов уу?